Энэ систем буюу энэ бидний энэ өнөөдөр бий болох гэдэг энэ нийгэм тэгэн улс төрийн засаглал бол тийм бас амар бас бий болч ирдэггүй. Юуны төлөө бол нэлээд бас хугацаа шаарддаг юм байна л да. Тэгээд онлын үднээс авдсан бол арчил гэдэг энэ үзэгдлийг тайлах, энэ үзэгдэлтэй холбоотой нэрс гаргаад тэгэхээр 500-аад нэрс байдаг. 500 янз бүрийн ойлголт. Малч миний бодлоор бол үнэхээр хэдүүч өөрийнхөө санал бодлыг хэлцдэг тийм ээ. Хинээс ч гуйхааргүй амьдэрчдэг. Өөрөө зохирон зарцуулах хэрэгтэй, өмчрөнгөтэй болцсон. Энэ л их мундаг боо юм доо. Иргэн хүмүүст нь эрхчлээг нөхсөн. Бас хүмүүрийг одоо бас өөрийнхөө одоо санаа бодлыг чөлөөтэй илэрхийлэх ийм одоо азвшаа гэх юм уу? Ерөөсөө үдэл батлаа чөлөөтэй илэрхийлдэг. Хүн өөрийнхөө хүсснээр сайн сайхан амьдардаг. Тийм ээ, хий бүтээ гэсэн юм хааж богдохгүй хийдэг, бүтээдэг тийм юм байна л гэж ойлгоод байгаа шүү дээ. Шууд хөгжил юм байна. Ер нь шууд эрхчлөө юм байна гэж л ойлгосон. Тэгээ өнөөдөр л одоо бас хүмүүс одоо эрхчлөөгөө өөрийнхөө эрхээ мэдээд байдаг. Хариуцлагаа жаахан мэдхгүй байх гэсэн тийм ойлголт надад бас байдаг. Арчлагд бол шууд шударгасан. Эрхчлөө хүнд олгосон эрх мэдлийг өгсөн. Тэгэхдээ хүмүүс нөгөө эрхээ эдэлсэн шиг үүргээ биелүүлдэг бол арчлын жинхэнэ утгал. Хүн хийгснээ хийдэг, хийлий гэснээ хийлдэг тийм л нийгэм. Миний бодлоор л хүний эрх гэж боддгийш. Хүн бүрийн нөгөө хүссэн нөгөө зүйлүүд нь нөгөө юу дээ эрхчлөөтэй тийм нөгөө ямар ч тийм хориглох зүйл байхгүй. Тийм нэг үргэлж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж байгаа. Арчлал гэдэг нийгмийн эдийн засаг төр улс тусгай технологитой ялгал тиймэрхүү юмнуудтай албатай зүйл юм уу гэж бодож байна. Бидний ингэж амьдарч байгаа нийгэм орчин яг ингэ амьдарч байгаа байдлыг хэлэх юм бол гэж бодож байна. Хүн хэдий чинээ сайн амьдрал тавина тэр нийгэмд л арчил илүү хөгжсөн юм уу гэж хүн бодох байна. Арчил гэдэг бол хамгийн энгийн хамгийн богино утгаараа арт түмний засал гэсэн үг. Тэгэхээр тэр засаглаа хэрэгжүүлэх юм бэ гэдгүүднээс арчлыг бас нэг өөр нэг нэр томьёо харддаг судалдаг өнцөг нь бол тааж байна. Улс орныхоо үйл хэрэгт иргэдийг тэгш оролцуулдаг, энэ тэгш оролцоо хангаж өгдөг засгийн хэлбэр юм а гэсэн ийм бас нэг ойлголт байдаг. Тэр нь илүү одоо хэм улс төрийн дэглэм, улс төрийн энэ системтэй холбоотой ойлголт байдаг. Тэгэхээр чинь иргэд нь яаж энэ улсын үйл хэрэгт тэгш оролцох юм бэ гэдэг нь бол тэр чинь эсвэл шууд арчлын хэлбэрээр эсвэл төлөөлөл арчлын хэлбэрээр явчихдаг. Орон нутгийн буюу амьдарч байгаа орчноос бол хэн илүү мэдх юм бэ гэхээр бол тэнд амьдарч байгаа иргэн л хамгийн сайн мэднэ. Тийм учраас тэр мэдж байгаа хүнд нь эрхийг олгоё гэдэг санааш мөн шууд арчлын хэлбэр байгаа юм л та. Танаагаас гарц мотоо яваад. Яа гэж байна. Энэ жилийн хойд бас үнэхээр газрын гарц маань зуршлах тааруу байгаа шиг. Хүн болгоны ус сэтгэл зовж байгаа юм зүйл байх шиг байна. За өнөөдөр манай баг дээр оролдох шалтгаан маань отор нүүдэл хийх, адууга отор дөх, бас багийн ямаа төслийг дараагийн улсуудад нь шилжүүлэх, багийн одоо юм дотоод асуудлууд яригдах. Яг хичнээн одоо айлын хичнээн толгой бол хаана өрөх юм юутай вэ? Тэгээд тэр дагууд нөгөө бусад аймаг сумрын хичгэрээ ийм л ажилладаг. Манай багийн иргэд маань болохоор 35-аас 40 км-ийн цаанаас одоо хуралдаа ирж оролцдог байгаа.
이들의 나무라고 생각하자. 나 없으면 항상 나무 찾아봐. 사람들이 얼마나 나의 같은 사고를 못하고 또는 그 말이 일찍 들어올까. 역제가 아예 아속들 감사하고 선배는 나게 너다 속들 오르고 상 манай Баянгал маань аймынхаа төвөөс 300 км, сумынхаа төвөөс 70 км алслагдсан баг байгаамаа. Манай баг маань 650 хүн амтай, 180 өрхтэй. Тэгээ бид өнөөдөр багийнхаа иргэдийн нийтийн хурлыг хийлээ. Сумын иргэдийн хурлын дарга, сумын засаг дарга, сумын засаг даргын ордогч хүмүүсээр цаг үеийн тухай мэдээлэл хийж иргэд хөтлөгчдөйгээ уулзаад 10 сарын 1-нд Адуугатар төхөөр өнөөдөр хурлаараа шийдлээ. Холбооны асуудал маш чухал байдаг. G-Mobile тавих асуудлыг энэ жил сум орон нутгийн удирдлагууд маань ирэх орон нутгийн хөгжлийн санд тавьж өгөхөөр өнөөдөр бас шийдвэрлээд бас амаа өглөө. Аймгийн орон нутгийн хөгжлийн санд за тийм бүтэхгүй сумын орон нутгийн хөгжлийн санд дээр тавьж шийдвэрлэх. Энэ ажлыг бол 15 он хэрэгжүүлнэ. За одоо байгаа холбоо сэргээр ажиллана. Энэ бол яа тэр одоо ажиллахгүй ангид хараа суухаар. Дөрөн өрхөд одоо ядуурлыг бууруулах өрхөд орсон юм дөрөн өрх байгаа. Тэр дөрөн өрхтөө 40 ямаа өгөж одоо малжуулж байна. Үлийн цагаан охтон гэдэг үл ерөөсөө гамшигын хэмжээнд үлээ. Одоо энэ улсын болол засгийн газрын алба, эрүүл ахуйн алба одоо тийм хэмжээнд одоо бүр том асуудал тавьж яаж энийг болохгүй гэж бодож байна. Бэлчээрийг одоо нэлээд дарахсан үлийн цагаан охтныхаа талаар бас элен далангүй дэлгэрэнгүй ярьж. За мөн одоо орон нутгийн хөгжлийн сангаас малын үйлдвэр усыг сайжруулах чиглэлээр Увс аймгийн Баян дамгийн гоц авцарч одоо сум орон нутгата сүрэг сэлвэж байна. Энийг одоо бас өнөөдөр хуваарлалт хийж өнөөдөр хурлынхаа үйл ажиллагааг өндөрлөж байна. Одоо жухлын бол одоо энэ залуу малчдаа дэмжих энэ сангийн одоо энэ дамж айл өрхөөр дамждаг одоо энэ ямаа. Тэгээд одоо энэ хавар гихтэл одоо манай хүрэгний хавсан байгаа 2 жил болгоод ингээд 20 гаруй ямаатай болсон. Тэгэл одоо залгаж манай отхон хүн 30 гаруй ямаагаар ингээд авч байгаа. Энэ бол багтууштай. Бас тийч тэгээд өдөр тутмын юм байна. Бийж одоо энэ үлийн цагаан холгонтой л тэмцдэг тал юм дээр л жаахан санлрууллаа. Уул нь бол намрал алах байсан. Тэгээд авар гэж юм даа. Тэгээд олноороо шийдсэн чинь зөв юм байл. Төр засаг эрх мэдлийг ард түмний гарт өгөөд өгж байна л гэж үзээд байгаа шүү дээ одоо. Одоо бид нар чи бас өөрсдөө сум орон чинь тодорхой хэмжээний сахарын зарцуулалтын эдэн төвөрхтэй болоод байгаа. Асуудлаа өөрснөө эндээ шийддэг тал руу орчлоо. Энэ бол яхахгүй л дэвшилттэй юм. Тэрнээс одоо санаа даргын амаараа сууж идэл байсан шүү дээ. Хойчлоо болгоод нарийн дээр болсон. Гэхдээ зарим нэг сандууд одоо хойлынхаа заалтыг одоо чирчилтэй яг нэг иргэдээс гарсан санд өмдөө. GT болгоод өгөөч гээл ингээл гар утсан. Тэ болгож бид нэр одоо нодлонгоос ашиглаж байгаа. Нодлон намрыг энэ асуудлыг тавьсан байхгүй. Тэгсэн чинь одоо хүртэл хэрэгжиж байгаа. Одоо бид нэр яаж вэ? Хаа байсан 100 км-аас энэ чээрж утсаар хийж байгаа. Тэгээ багийн оролт нэтгэвчтэй сайн боллоо. Энэ бол яри хэлэх гэснээр ард иргэд чөлөөтэй илэрхийлэх шиг боллоо. Одоо энэ залуу малчдыг дэмжихгүй байгаа байхгүй. Залуу малчдыг дэмжиж гэж яриад ярьсан мөртлөө хэрэгжихгүй байгаа байхгүй. Өнөөдөр багийн одоо даргын одоо эрх үүргийн хэмжээнд бол одоо би ажиллаа бас болцооныхаа хэрээр хийж байгаа гэж бодож байгаа. Залуу малчдаа дэмжиж явбал хөдөө гарах залуучууд нь ихсэн. Маань бид нар бол олон жил малаа маллахгүй шүү дээ. Ийм л байна.
Энэ асуудлыг бол цааш нь хэрэгжүүлээч хийгээч гэхээр ингээд хийж өгөхгүй. Тэгэл хотлол яриад байдаг хэрэгцсэн байдаг болох байхгүй. Энэ үнийг л цааш нь ярих мээр байх. Хамгийн гол чухал зөвлөл энэ малчин. Малчин гэдэг чинь малгүй бол маань бидний юугаараа хоолгоноор шашнгаа үлдэхтэй. Тийм л байна. Гэхдээ иргэд чи одоо яг өөрийнхөө амьдрал дээр тулгамдсан юм аа ярьдаг шүү дээ. Иргэн юу ухаарал Монгол улсын иргэн биш. Яг тоосоо. Амьд тоос иргэнийхээ бас эсвэл дорсч юм байна. Одоо багийнхаа хоролдуулагч дээр иргэн хүний хуваар оролцоод ирлээ. Одоо хэдүүгээр энэ манай малчд маань өөрсдөө аж ахуйг өөрөө аваад явж байгаа хэдий боловч одоо нийтээрээ хүчээ нийлүүлж шийдэх, нийтээрээ одоо хүч хөдөлмөрөөр нийлүүлж шийдэх асуудал бол одоо заашгүй их байна. Да ялангуяа энэ алс хол байгаа энэ багийн малчд бол бүүст хичээлээ бэлдэх. Тэр холгоноо нийлж устгах. Энд бол үнтэй шийдвэр бол яа харахгүй л одоо хэрэгтэй. Асуудал нь өөрсдийн бас ингэж нэг юугаар бол зангидж яана л гэж үзэж байна. Энэ санаа нь хэдийгээр бид нар жоохон тийм ахуй юм шиг шинжтэй юм яриад байгаа юм шиг боловч үндсэндээ хүний эрхийн асуудал гэдгээр нь л ярьж байгаа. Хүн бол өөрөө амьдрах орчноо сонгох эрхтэй. Сонгосон энэ орчинд өөрөө хэрхэн амьдрах нь бол өөрийнх нь эрх чөлөөний асуудал. Тэрийг хангаалах санаа бол хүнээ хүн гэж үзэх, хүний манай нийгмийн одоо гол үнэт зүйлс гэж үзэх тэр хүний амьдрах эрх чөлөөг нь бол ийм төвшөнд харах ёстой гэж жишээлээд байгаа юм л да. Сумын сургууль 2 жил баригдсан. Энэ төрсөн мөнгө нь орчдөг юм уу? Төрсөн нэг өгдөг юм уу? Барилга барьцаагаа судалдаг. Тайлбар хөлсөөр одоо өгдөг юм уу? Энэ мөнгө нь хаа яваад байгаа хин идэдэг юм. Хин гацаагаад байдаг. Энийг одоо манай сум мэдт юм уу? Мэдтгүй санаасаа мэдээлэл барилга баригээд үүсгээс орчихсон. Дараагийн 14 оны одоо сонгуулийн хүлээгээд ингээд шоудах гээд байгаад байт юм уу? Энийг л бодлоо иргэнэ. Манай сургуулийн дотор байр бол одоо 1981 онд ашиглалтанд орсон 50 хүүхдийн одоо багтаамжтай энэ дотор байр байна. За тэнд бол одоо 2013 онд төсөөлөгдсөн тийм улсын хөрөнгөөр одоо 380 эдэн сая төгрөг нийцэлтэй юм 180 хүүхдийн сургуультай 6 ангитай тийм хичээлийн байрыг өргөтгөл баригдаж байна. Тэгээд одоо өнөөдөр хүртэл ашиглалтанд ороогүй юм байдалтай байж байна. За энэ 2000 одоо 2 онд манай сургуулийн 240 хүүхдийн судалтай 2 давхар ийм хичээлийн байр баригдсан. Тэгээд одоо 2006 оноос эхлээд одоо газрын цэвлэгийн улмаас одоо цууртгээд ан цав гараад тусаал гоожоод ингээд 2011 онд одоо улсын мэргэжлийн хяналтын газраас энэ хичээлийн байранд хүүхдүүдийг одоо хичээлүүлэх боломжгүй. Энэ хичээлийн байрыг хаа гэсэн юм анх тарсан барилга байхгүй. Тэгээ одоо ганцхан манайх ийм дотор байрны нэг ийм байшинтай өөр одоо хичээл сургалж явуулах ямарч байр байхгүй учраас одоо суулт өгөөгүй бас арай нэг ашиглаж болохоор ийм хичээлийн байрнуудын энэ дотор байртайгаа хамтдаад ингээд хичээл сургалтыг явуулж байгаа. Сургуулийн асуудал. Сургууль 2 жил баригдсан. Төрийн мөнгөний баталгаанаас болоод тэр өөрөө мөнгө олж чадахгүй байгаа юм шиг. Тэр өөрөө мөнгө зохистой хэлбэрээр баталж өгөө. Огт мөнгөгүй юм ахуу юм хийх шүү дээ. Ийм зүйл байна. Сумын төвийн шинжилгээ төрийн бүтээн байгуулалтын ажлын хүрээнд манайд 3.4 км хатуучтай автсан сумын төв дээр тавигдж байгаа. За энэ бид нар болохоор энэ худалдааны гудамжууд гол гэр хорооллоо. За энэ зам нь болохоор хатуучтай явган хүний замтайгаа гэрдүүлэхтэй энэ зам ажил байгаа. За энэ бүтээн байгуулалтын ажлын хүрээнд бол нэг 2 км гаруй дулаан цэгэр усан шугам хос шугам явж байгаа. Дээр нь 2.7 км бохирын шугам хийгдэж байгаа. За энэ дэг энэ төсөлт байгуулалтыг холбосон шугамын шууд уух ажил явагдаж байна. 600 орчим метр газар бол шугамаа яг инженерийн хийцийн дагуу угсраад хүлээлгээд өгсөн. Наашаа бол ингээд энэ банкын худалдааны гудамжлуу сувгүй ажил хийгдээ явагдаж байна. Бүтээн байгуулалтын ажил дээр л ерөөхдөө нэг 60-70 хүн ажиллаж байна. За энд бол бас дээр нь цэвэрлэх байгууламж баригдана. Усан сан, бүрх станц, бага уурын зуух ийм ажлууд хийгдэх юм. Тэгээ эрчим хүчний бас өргөтгөлийн ажлууд байгаа. Ингээд бүтээн байгуулалтын ажлыг ингээд газар дээрээ явж байна.
Ингээ сум орон нутагт орж ирж байгаа бүтээн байгуулалт бол гинтийн бодлогын чанартай биш одоо гинтийн өнөөдөр одоо тулгамдсан юм бүтээн байгуулалтууд орж ирдэг. Тэрэнд арт түмэн бэлтгэлгүй байдаг. Мэдээлэл муутай байдаг. Уг нь бол одоо багийнхаа гишүүдээс авсан саналууд л сумын хуралд орж ирдэг. Гэхдээ одоо багийн хөдөө орон нутагт амьдарч байгаа улсууд бол ерөнхийдөө тэр талаар нэг тийм ирээдүйд одоо их тийм холч санал гаргаж ирдэг. Өнөө маргаашийн санал гаргаж ирдэг. Энэ нь л одоо өнөө маргааш өдөр тутмын амьдралд хэрэглэхээр санал байдаг учраас одоо хиtiin бодлоготой том асуудал сум орнот хөгжихүйс тийм асуудлууд ерөөсөө явчихгүй байна. Мэдээж энэ социализмаар бид нар ч одоо 20-р зуунд 70-80 жил явсан бол тааш дээрээс дандаа юм ирээ шийдчихнэ гэдэг сэтгэл бас арилж өгөхгүй байна л да. Иргэдийн хувьд яг нэг талаар юм хэтбээ даасан. Одоо нэг зах зээл нэг мөнөөр тийм болчихлоо шүү дээ. За энэ багийн хоолд очиж суусан ч надад хамааралгүй, суухгүйсэн ч хамааралгүй. Энэ нэг сэтгхүү тогтцсон. Сүүлийн 20 хэдэн жил. Энийг одоо өөрчлөхийн тулд бол бас нэг нөгөөдөө бас жоох өндөрлөл байгаа. Ачаал хөдлөхөө бас нэг сонгуулал нам худлаа амлалт өгдөг ч юм уу те. Энэ байдалтай өөрөө бас итгэлгүй болцсон. Ерөнхийдөө хөдөөд л одоо хамгийн одоо энэ хөгжлийн саа дутуур нь бол энэ намчрах асуудал. Ардны хөлөөл ерөнхийдөө одоо хөдөө орнот сонгуулийн жанр бол одоо маш их дөрөөцсөн. Ерөнхийдөө олон ах дүүтэй. Ерөнхийдөө хэн санал авах уу? Тэрнээс ерөөсөө хэн юу хийж чаддаг нь бол хамаахгүй. Ер нь аль санал авах тийм л хүнийг ерөөсөө тэр хүн боловсралгүй юу ч байсан хамаахгүй тэр хүнийг бол одоо сумын хурал суулгаж байгаа нь бол эргээд энэ сум орон нутгийн хөгжилд одоо энэ сумын одоо тэр орж ирж байгаа төсвийг удирдахт бол ихээхэн одоо саа дотор болдог. Ер нь бол яванда энэ утасаар болж магадгүй л юм гэж бодож байна. Тэгээд ер нь бол ард түмнээс сонгуул авдгийг бол болцсон цагт Монгол улс өгчих байхаа л гэж бодож байна. Тэнийг улсууд тэнийг удирдахчийг сонгож байна. Тэнийг удирдахч улс орныг муу удирдах, удааж, хойш нь гацааж өөрийн эрх ашигаа нэг тавьж юу улс орны эрх ашигыг хоёр тавьж байгаа нь миний над ерөөсөө огт таалагдахгүй байна. Хүмүүс ягаад арчлын тухайтай юм ерөнхий ойлголт газар дээр ирсэн тэр ойлголтоос илүү ерөнхий ойлголттой байгаад байгаа юм бэ гэхээр бол бид нар яриад байгаа шууд арчлын механизмус тэр хүн дээр хараахан бууж ирээгүй учраас тэр хүн тэрийг мэдхгүй байх санаа юм л. Хүн амын дийлэх нь үнэлэмжийн хувьд бол арчлыг хараахан хүлээн авч чадаагүй байгаа шүү дээ. Ерөнхий ойлголттой байгаад байдаг. Яг өөрт нь өдөр тутмын амьдрал хэрэг болдог тэр төвшин рүүгээ ингээд нэг ойлголт нь бууж ирээг байна. Та нар өөрснөө төлөө асуудал шийдэж байгаа шүү. Тэгэл сайн ойлгож. Юм чинь хүн чинь юм мөнгө асуудал ярьдаг болоод юм шийддэг болоод ирэхээр бас арай өөр болж байгаа. Манай Эрдэнэ цаан сумын 4-р агийн төв дээр баг хөгжлийн төв гэж шинээр баригдсан байна. Өмнө нь нэг хуучны нэг багийн төв байсан. Тэр нь болохоор нэг 30-40 жилийн түүхтэй. Орон нутгийн сонгуул, улсын хурлын сонгуулиуд эдгээр тэр багийнхаа төв дээр явагдахад тэр бороо ус гойцсон, саналын хуудсан, норчсон эдгээр тийм дур зургууд харагддаг. Тэгээд манай багийн төв бол шийдлэгт баригдсан. Төв юм байгаа тэгээд дотроо нар солихны ярьсан хүчээр хамгаалсан. Цаашдаа бол одоо ингээд гадаараа гашаажуулах зорилгоор болоох ингээд татаж байна. Санал асуулга явуулах гэд хамгийн их саналыг авсан учраас энэ орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр энэ баг хөгжлийн төв барьсан. Баг хөгжлийн төв дээр бол багийн иргэдэн маань цугладарч тэнд өдөрлөг, уулзалт, хурал цуглаа арга хэмжээнүүдийг явуулах бүрэн боломжтой. 4-р багийн хувьд бол 146 орхитой. За хүн ам нь бол 660 гаруй хүнтэй. Иргэд маань өөрсдийнхөө төлөө энэ иргэдийнхээ оролцоог нэмэгдүүлэхийн төлөө ажиллахад бол бас нэлээдгүй цаг хугацаа авах юм шиг байгаа. Манай сумын хувьд бол энэ нутгийн удирдлагын түвшинд иргэдийн оролцоог нэмэгдүүлэхийн төсөл хэрэгжснээр энэ иргэдийнхээ оролцоог бол нэмэгдүүлэх тал дээр сумд нэлээд агц гарч байгаа гэж үзэж байгаа. За намайг Батхүнтэй гэдэг. Би нутгийн удирдлагын түвшинд иргэдийн оролцоог дэмжих төслийн зөвлөгч Хасах Эрдэнэ цагаан хийж байгаа учраас Хасах Эрдэнэ цагаан хэмжээний зөвлөгчөөр ажилладаг. Манай иргэний танхим бол 5 сард үйл ажиллагаа явуулж гисэн. 5 сар гарангийн хугацаанд нийт 5 хилцүүлэг 6 сургалт энэ иргэний танхимд хийгдээд
Хэлцүүрийг сургалтанд оролцсон иргэдийн тоог оролцоод 200 гаруй иргэн оролцоод байна. Сүүлдээ бол иргэдийн оролцоо бол нэмэгдэж байгаа. За иргэний танхимд маань бол иргэд маань өөртөө тулгамдж байгаа нэлээдгүй асуудлаар бол хэлцүүлгүүдийг зохио явуулдаг. За энэ хэлцүүлэгт миний хувьд бас иргэнийхээ хувьд очиж оролцох, бас нутгийн удирдлагын хувьд тэднээс ямар санал бод гарч ирж байгааг сонсохоор очиж хэд хэдэн удаагийн хэлцүүлэгт оролцож байсан. Ингээд одоо 2 дугаар баг дээр сандаа хэлээд дараа нь 3 дугаар багийн ажил дээр сандаа хэлээд ингээд завсарлаад яваа. Хэлцүүлгийг ингээд үр бүтээлгүй нэг 2-3 цаг хүмүүсийг суулгаад явуулах биш. Хэлцүүлэг хэлцэн асуудлаа ажил болгохын тулд үйлчлэгээ үзүүлэгч байгууллагын даргуул шийдэж болох байх гэдэг асуудлуудыг ингээд сонгож аваад иргэдийн хурлд өгчдөг. Иргэдийн хурлын даргуул өөрөө аваад иргэдийнхээ хурлын тэр тэргүүлэгчийн хурал дээр авч хэлцээд тэгээ зохих шатанд нь өгөөд нэвэл ажил болгож хэрэгжүүлээд байгаа. Иргэд бол дэндүү олон жил одоо дээрээсээ өдөртүүлж явсан хүмүүс дотроос оролцож яваа. Тэгэхээр одоо бол ийм иргэдийн оролцооны төслөг гарсан хэрэгснээс хойш иргэд бас оролцож болдго юм бэ. Шийдвэр гарах төвшинч одоо эдний үгийг сонсдог юм гэсэн ойлголттой болоод одоо ажиллаж эхэлж байгаа шүү дээ. Энэ чинь одоо 3-4 жилийн өмнөөс хэрэгжээд эхэлчихсэн гэдэг бас арай л юм байсан. Тэгэхээр бас цаашдаа сайжрах байх иргэд бас ойлгож байгаа бас үзэж штеп үр шимээ. Тэгээ үр шимээ үзэх тусмаа л юм бас энийхээ төлөө явах байх гэсэн бодлоо байна штеп. Би одоо 8 дахь юм өсөгч удаага энэ сууж шүү. Би энд өнжидгүй. Энд юм бодонд би дандаа ирж идэв. Миний хувьд бол 2-3 удаа сууж энэ үйл ажиллагаанд нь оролцсон. Бидний ажил үсээ сайжирч байгаа ер нь түрүү усны хэлцүүлэг яхад бид нар ярилцж оролцсон байгаа. Тэрэнд бол ус маань одоо их гоё болсон. Усууд нэг подкаст бид нар ууж байгаа. Одоохондоо бол бас дэг замраатай байгаа. Үс хогны талаар бас ярилцлага болсон. Хэрүүл одоо зөвхөн машин явж байгаа үс хогны төвлөрсөн бас юу нэр асгагдж байгаа. Цаашдаа иргэд маань бас оролцоогоо нэмэгдүүлэхэд бол би энэ жижигхэн зүйлд оролцохгүй гэж бодохгүйгээр өөрсдөө нэлцүүлэг дээр ирээд сандаа ирээд удирдлагын төвшөнд бодлого боловсруулахад нь сандаа хэлээд оролцож байгаасаа л гэж хүсдэг. Энэ дээр ийм аргамж авахтай байна. Дунд нь хэлээд орчих юм бол тэр чинь тэгээд ийм л юм чинь л одоо энэ бүгдээс болж байгаа. Төрийн мэрэгсэн агуу хаалж байхгүй л. Өнөөдөр за ер нь иргэд өөрсдийнхөө сум орнуудынхаа асуудлыг одоо ингэж ярин хэлцэн өөрсдийнхөө санаж үзсныг хэлнэ гэдэг одоо цаашаалтай хэрэг. Өнөөдрийн хувьд бол би хэлэлцүүлэгт анх удаага сууж байна. Гэтэ манай сумын иргэд маань одоо өнөөдөр 20 хэдэн хүн суулаа гэдэг дараачийн хэлэлцүүлэгт одоо 30-40 гээд угаасаа ингээд хэлэлцүүлэг хийх тусам ингээд хүний тоо нэмэгдэнэ ах гэж бодож байгаа. Одоо ингээд юм бол ер нь дараагаараа яваад ажил маань сайхан сайхан танхимтай болсон одоо их баярлж идэг юм гэднээс би ч орох газар олдгүй байсан шүү дээ. Төсвийн асуудал бол зүгээр энэ дараасаа төлөвлөгдөж тэгээд тэрийн дээрээс сум орон нутаг одоо иргэдийнхээ хурлаар төсвийн асуудлыг хэлцээд эрүүл мэндэд төдий төгрөг зарна, сургуультай төдий төгрөг зарна гэсэн тооцоотой баймар юм. Гэтэл ингэдэггүй дээрээсээ төлөвлөөд тэгээд одоо шахаад өгчдөг юм дутагдал бас байгаа юм шиг байна. Өнөөгийн нөхцөл хуулийн хувьд нэг хүндэртэй асуудал байгаа. Яаж явах вэ? Бид нар иргэдийн оролцоо барилга одоо замын ажлыг бүгдийг орон нутгийн иргэдэд бүлэг байгуулах хийлгэж байгаа боловч зам барилгын ажлыг бол тусгай зөвшөөрөлтэй компаниар хийлгэнэ гэсэн хууль журамтай. Тийм учраас аудит болон бусад мэргэжлийн байгууллагуудаас бол энэ дээр хууль зөрчсөн байна гэдгийг дүгнэлтийг байн гаргадаг. Төвшөндөө асуудлаа шийдэх эрх мэдлүүд нь олигтой ингээд нэг хуваарлаж өгөөгүй. Аймаг нь эсвэл сум нь бол ингээд бүр айхтар ингээд хэлсэн болгоны ингээд маргаан шийдвэр болж тийм эрх мэдэл бас байхгүй. Тийм учраас хүмүүс ингээд хажууд нь арчлын механизм байна гэхлээр тоохгүй байхгүй. Манай сум бол ерөнхийдөө Монгол Улсын засгийн газараас хэрэгжүүлж байгаа жишг сум бол биш. Энэ бүгд ажил бол орон нутгийн хөгжлийн сангаар болон гадаадын хөрөнгө оруулалтын төсөл хөтөлбөрөөр шийдэгдсэн асуудал байгаа. 5 тэрбум төгрөг ч юм уу 3 тэрбум төгрөг ч юм уу хэрэгжүүлж байгаа энэ сумдууд бол гол нь одоо тэр мөнгөөрөө хийх биш, иргэдийн оролцоо, иргэдийн саналыг авч иж иргэдээр нэгдэж иж хийх байхаа гэж би бодож байгаа. За бид нар тэгээд гол нь ухаалаг хийх сайс. Бид нар одоо ийм нийгэмд амьдарч байна.
бид нар өөрсдөө өөрсдөө өөрчлөх ёстой. Одоо ингэж эхлэх ёстой гэдэг асуудлыг тавьж. Иргэд бол үнэндээ одоо манай сумын иргэд бол эхэндээ бол ойлгохгүй байлаа. Та нар бүтэх асуудал ярьж байна уу, бүтэхгүй асуудал ярьж байна гэж. Эхний нэгдүгээр гудамжийг өөрчлөөд ирэнгүүт иргэд ойлгосон. Тэгээд дараагийн ээлжин дээр би одоо манай хашаага өөрчлөе гэдэг. Ингээд эхлээд өөрчлөлт тэнэс ихсэн. Манайх одоо 2.5 км зам тавьсан байгаа. Тэрнийхээ хажуугаар 60,000 улаас айлаас чицэргэн тарьсан байна. Тэрийг одоо иргэдийнхээ оролцоогоор нөхөн ухуулсан. Иргэд маань хашаанууд гоё болчиход ирэхээр манай сум гоё болох юм байна. Эднийг тарих юм байна гэдэг ойлголтоор иргэд маань оролцоод ажил маань үнэндээ гоё явж байна. Одоо манай дээр цэвэрлэх байгууламж, нэгдсэн халаалт бүх одоо ажил бол ингээд дуусч байгаа. За бид нар тэгээд орон нутгийнхаа бүх айлуудыг орон суучлах ажлыг 20 дугаар зорилгод төвшүүлж. За дараагийнх нь асуудал дээр иргэдийгээ орлогожуулах асуудал ирж байна. Энэ 3 үештээр бид манай сум маань хүчих ёстой гэсэн нэгдсэн болгоод дээр одоо ажиллаж байна. Телевизэн дэлгэцээр дамжуулж цэцэрлэг хотынхоо нийт иргэдэд энэ өдрийн одоо мэндийг хүргье. Бид бүхэн бол энэ гэр бүлийн хэрэгцээний газрын асуудлыг бол одоо шийдвэрлэж чадсан. Одоо энэ бүтээн байгуулалтыг харж олж байна. За манай Эрдэнэ булган сумд бол газар олголтын асуудал нэлээд одоо өмнөх оноод бол хүндрэлтэй байсан. Иргэдийн одоо газар олголтын талаарх бас хүл ойлголцол одоо асуудал их гардаг байсан. Газар авахын асуудал чинь ерөөсөө зүгээр аимшигын юм болдог байсан шүү дээ. Дээр үед чинь одоо 2-3 жилийн өмнө чинь бол өглөө 4 цаг 5 цагт очиж ойчролж иж гашааны газар олж авдаг байлаа шүү дээ. Алалцаж дээл хувцаан уралцаал. Манайх ерөөсөө энд архангаад ирээд нэг одоо 5 жил амьдарч байгаа. Тэгээ өөр ингэсэн нэг хашаа бол байхгүй. Ерөнхийдөө өмчилж авсан газар байхгүй. Мөнгө төгрөг гэж ахуулдаж ордог ч юм уу тий. Тэгдэл байх гэж ойлгочихсон. Тэгэл байр түрээслэл нь тэгэл тий. Итгэл ерөнхийдөө боорцсон хүмүүсээс ерөнхийдөө тиймэрхүү ам яриа сонсцсон байсан юм л дээ. Тэгээд бид нэр иргэдээс саналаад одоо шинээр олгох газрууд дээр нь гашааг нь барья. Одоо тодорхой тийм зардал гарах юм байна. Энэ зардлын газар авах иргэд маань өөрснөө гаргуул болж гинөө гэсэн тийм санал авд иргэдэд бүгд тэмцээ. Журмын дагуу багийнхаа иргэдийн нийтийн хурлуудаар газар авах хүсэлтэй хүмүүсийг одоо тухайн багийнх нь иргэдийн нийтийн хурлаар хилцүүлээд газар авах шаардлагатай ийм хүмүүс байна гэсэн хүмүүсийн нэрсийг гаргаж ирээд тэр хүмүүст нь газар аваад олгож явж байгаа. Яг оролцоод үзье гэж нэг орсон. Тэгээд ахад бол шал өөр орон зай бүгдсэн. Тэр байдлаа бас иргэдтэй бас тайлбарлсан. Ийм байна. Надад ингээд туслах боломж байна уу гэдгсэн. Иргэдээс бол мэдээж шин залуу гэрүүлээд дэмжиж ирсэн учраас мэдээж бас л та. 8 сараас одоо энэ газар олголтын энэ асуудал яригадаад удалгүй одоо энэ газар улсуудыг одоо иргэдэд эзэмшүүлснийхэн дараа захиргааны асуудлыг шийдэх вэ гэдэг ийм ажил эхэлсэн. Ингээд ард иргэдийн одоо оролцоотойгоор цуглаад ярилцаад аль болохоор төсвөр байя. Ингээд сив шугамар хийлгийа гэдэг. Тэгээд одоо энэ 520 м газрын шугамыг сив шугамар ингээд хийж гүйцэтгэлээ. Одоо гүйцэтгэлийн хугацаа маань дуусч байна. Өнөөдөр ингээд тэгээ шууд ингээд бариад гашааг нь бариад өгчгөр чинь тэрэн дотор чинь шууд хундаамаа зутгаад байшингийнхаа суурийг ухаад гэрэл захилгаанаа шийдүүлээд шууд тавиад эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр эн чинь ерөөсөн тэр байгаа орчныг бүрдүүлээд өгөхөр хүн чинь бас юм хийдэг юм байна гэдгийг бол ил тод харуулж байна л гэж ойлгоцсон юм байна. Манайх бол энэ төвтэйгээ ойрхон бас нэлээд дажгүй сахалшаа тавьдаг очтой амарч маш их баярлж байгаа. Төсвөөс нэг төгс гаргахгүйгээр иргэд одоо өөрснийхөө оролцоогоор ингээд шийдвэрлээд энэ гол хүмүүсээ тавьчихна. Яг иргэд рүү хандсан иргэдийн хандлагыг өөрчлөх чиглэлээр бас одоо нэлээд олон сургалтуудыг бас төлөвлөжсөн хийгдээд ингээд явж байгаа. Өчигдөр гэхэд бид нар иргэдэд мэдээлэл маш сайн өгөөд мэдээлэл авсны үндсэн дээр иргэд саналаа өгнө. Саналаа өгж шийдвэр гаргахад бас тусгуулах юм одоо байдаг. Тийм учраас бид одоо аслагдсан 6 дугаар багийнхаа иргэдтэй автобусын одоо тойрон аялал зохион байгуулсан байгаа. За би Архангай аймгийн Эрдэнэ булган сумын 6 дугаар багийн баг сургууль багшаар ажилладаг. Бид аймгийн төвөөс 40 гаруй километрийн алсдмал зайд байдаг. Тэгээ тэр болгоны аймгийн төвөөрөө очиод бүтээн байгуулалттай танилцаад байдгүй. Манай нэг хэсэг ард иргэд хамгийн газрын урилгаар автобустай аялалд оролцсон юм. Тэгэд өчтөр яг ингээд нэг зорж очиод үзсэн чинь манай аймагт ер нь сүүлийн 20 жил миний энд амьдарч байх хугацаанд хийгдээгүй бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байгааг би бүр өөрийн нүдээр үзлээ.
Мянга сонсноос нэг үзгийч ингээд очиод үзэхээр газар дээрээ ажил үнэхээр их сайхан өрнөж байгаа юм байна. 320 хүүхэдтэй спортын цогцлбор сургуулийн барилгатаа танилцлаа. За тэгээд бүхэл бүтэн орон сууцны хороолол бий болж байна. Барилгууд нь баригдаад одоо бараг дотоод заслынхаа ажилд оролцсон байгаа юм байна. Замаа өргөсгөөд зам маш их сайхан болсон байна. Аймгийн төвөөр явж байхад одоо маш их сэтгэл өндөр. Хүүхдтэй их нартай хоёлаа. Одоо нэг 2 дахь хүүхд маань байна та. Сайхан хөгжиж гэн гоё байны тэмдгөө марагдаад зам засвар гээл бүтээн байгуулалт өгөх вэ. Орон нутаг сайхан хөгжөөд өөр дэрсэн чинь шал өөр болцсон шүү дээ. Олон жил болоод ирэхэд. Мэдээллийн ил тод байдлын тухай хууль хэрэгжиж эхэлснээр Эрдэнэ булган сумын засварын танаа газрын үйл ажиллагаа ил тод нээлттэй болсон. Сар бүр ажилтнууд үйл ажиллагаагаа бол төлөвлөгөөтэйгээр гаргаж байна. Үйл ажиллагаагаа хэвлэл мэдээлэл болон орон нутгийн одоо сонин за тэгээ Facebook вебсайтуудад бид нар тавьж ирээдтэй бол үйл ажиллагаагаа сурталчилж ирээдээ санал шүүмжлэл гэн авч ажилдаа авч хэрэгжүүлж байна. Энэ бол хүрэх ёстой хүндээ хүрж байгаа юм байна. Очих ёстой хүндээ юмуд очдог болсон юм байна. Ийм цаг болчихжээ гэдэг. Маш ойлгож авсан л та. Тэгээ иргэд маань бол ерөнхийдөө яг хуучин сэтгэхүйгээр яваад байгаа юм бол угаасаа бага бицрэг л тийм хуучин сэтгэхүйтэй явж исэн. Тэгээд одоо энэ ард түмэнд одоо ийм сайхан гашаа бариад авъя хэдүүлээ. Тэгэхээр чинь газрынхаа бичиг баримтыг авчи. Энэ бичиг баримтаа аймагт ороод бид нарыг ингээд энэ банкудаар үйлчлдэг болгож өгөөч гэсэн саналыг тавья гэж өчигдөр бид бүр хоорондоо яриад. Одоо ерөнхийдөө байнга л очиод одоо хооронд юу болж ийм яаж ийм гэж. Ядаж бас нэг өөр залуу гэрүүлдэ туслах ч юм уу. Эсвэл нэг болох бодгоо хүмүүстээс туслаж нэг гар өргөх чинь бас нэг л том туслал болж таарж байгаа тийм. Ард иргэдийн дунд ингээд зөвлөөд энэ аймаг орон нутгийн удирдлагч нь ард иргэдтэйгээ зөвлөөд юм хийвэл ямар хөө одоо болдог вэ гэсэн одоо энэ жишгэл энэ л байхгүй юу? Болдгийм байна. Энэ үл хийж болдгийм байна. Хүмүүс төслөнгөл ингээд бизнес гэдэг болсон. Юм өгч байгаа юу, юуны төслийн малжуулах юм уу гэдэг ингээд яваад байдаг. Энэ чинь одоо малжуулахаас илүү хүнд оюуны мэдлэг өгнө гэдэг чинь бол шал өөр шүү дээ. Үний тархинд мэдлэг хийж. Одоо иргэдийг хүчрхжүүлж байгаа нэгээс нь мэдээлэл мэдлэгийг өгч байгаа төсөл гэж миний хувьд боддгийг. За. Багш нас маань юм гэж 21 хүнээс олохоос ийм булчгэр байж юунд хүрэх юм бэ гээд. Мөн өрдөл өөрөө л ингээд тулмагдж байгаа асуудалгаа төлөөл явахгүй гулчираад байх юм бэл. Тэр чинь засагдахгүй хэзээ. Тийм болохоор өнөөсөө тэр бүх хэлхээсүүд одоо битгий. Өөрөө төлөөл явц сур. Одоо яг энэ бишэнүүдийн төлөөл чамд өөрсдөө. Ой манай дага одоо нөгөө нарийн бог хийсэн яасан бэ? Одоо хамт гомч байгаа юм шаа. Ийм учраас өнөөдөр бид хүн бол одоо бас энэ иргэний танхимынхаа өнөөдөр анхны хайр зүйлийг хийлээ. Гэхдээ бид хүн бас танхимаа зохицуулж амжаагүй та бүхнээс хүчлээч. Яг л бид одоо саяхан энэ байр маань ашигласан дараа тэгээд байр саваа саяхнаас аваад 2-3 оноос л одоо юмудаа дөнгөж тавиад ингээд хэлж байна. Дараа хэлцүүл хийгдвэл одоо энэ бүх юм нээлттэй болоод энд бол одоо энэ өөрөө өөртөө иргэн хүнд нээлттэй. Аймгийг бол сайхан болгож байна. Сайхан болгосон. Ярих юм байхгүй. Одоо ингээд ороо үдс ингээд энэ хамар уул тэр гараад харахад энэ тэндгүй гэрэл чийдэн зам харгоо нөхөрт сайхан. Сайхан болж байна гэж би бодож байгаа. Хөвдөө бол. онд аймгийн орон нутгийн хөгжлийн сангаар 3.6 км зам нэмэт тавигдсан. Энэ жилийн хувьд бол одоо гудамж төсөл хэрэгжснээр 8.5 км зам, 14.6 км явган оны зам, 2.9 км дугуйн зам, за 1034 гэрэл түүлэг, ногоон байгууламж гэд нэлээд олон одоо бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд иргэд эрүүл аюулгүй ая тухтай орчинд бол амьдрах боломж нөхцөл бүтсэн гэж үзэж байна.
Ирээдүг бол одоо нэг жаахан гэрэл гээгээтэй энэ үр хөвгттэй манай ээжийн эмээгийн хийж исэн, өвөөгийн хийж исэн юм одоо энэ орон нутагт нь ийм юм байдгийг шүү гэсэн тийм нэг нүдэнд харагдах үзэл юм бол үлдээх юмсэл гэж бодож байна. Манайх одоо ер нь загвар баг болно гэсэн. Энд одоо хүн бужигнсан маш их хүн амтай, маш цэвэр цэмцгэр нэг тосгон бий болно гэж бодож байгаа шүү дээ. Ерөөсөө орон нутгатаа ингээд ажил төрлийгээд сум орон нутгийн хөгжилд бас тодорхой хэмжээний хувь нэмэр оруулаад тэгээд сайхан үр хөвгттэй тэгээд элэг бүтэн сайхан амьдарч байна. Тэгээ ирээдүйн маань одоо бас сайхан гэрлэгээд харагдаж байна. Миний хийж гисэн юм хүн одоо хэрэглээ байж байна гэдэг чинь тэгэл би яах вэ? Бас нэг энэ орн энэ улсын иргэн хүний хувьд бол бас юм хийсэн юм байна. Би чинь бас зүгээр ч нэг тийм өнгөрөөцөн биш юм байна. Би юм хийсэн юм байна. Одоо тэр л одоо ер нь хүний ажил хийсний төгсгөл одоо тэр л байгаа юм доо. Одоо хамгийн сүүлчийнх нь бахархах зүйл үл ерөөсөө. Асар том Монголын түүхэнд бол ерөөсөө байгаа их систем маш зоригтой ороод тэр нь эргэж буцалтгүй болцсон гэдэгт бид нэр итгэлтэй байдаг. Гэхдээ систем нь бол хөгжих ёстой, илүү баталгаажих ёстой, илүү нягтрах ёстой гэдэг авсан хийх юм зөндөө байгаа юм л байшингийн фундаментээ барьсан. Сайхан фундамент энэ өөрөө байшин болчих юм шиг хараад иж болохгүй гэсэн үг байхгүй. Дээр нь одоо зөндөө юм барих ёстой. Халуун хөтнөн усыг хангах ёстой, цахилгааны тасралгүй хангах ёстой. Энэ төрөл эхлэх юм зөндөө юм байна л гэсэн.